Рамын төргийн 20 цаг 30 минут болсон байна. Синэгтэл бид VIP ярилцлагын цаг эхлэхэд бэлэн боллоо. Бидний энэ удаагийн зочин Улсын хурлын гишүүн Гав Үйг оролцож байна. За, Рамын төргийн. За, Рамын төргийн үзэгчдээс Рамын төргийа. За, Улсын хурл маргааш Монгол улсын 2023 оны төсвийг батлах гэж байна. Тэгээ энэ удаа бол алдагдалгүй төсөвөг нь эдийн засгийн юм хүнд үед батлах гэдэг шаардлагууд яригдж байсан ч гэсэн төсөв алдагдалтай батлж байна 20% гэдэг. Тэгэхээр та ер нь 23 оны төсвийг ерөөхд нь юу гэж харж байна? Хэр боломжийн төсөв батлж байна гэж харж байна? За, яг уу алдагдал нь болохоор 5% байгаа шүү дээ, тийм ээ. Аа, нэмэгдүүлсэн юм нь болохоор энэ жилийн 2022 оны орлого ба зарлага нь бол 17.56 их найдвартай байгаа юм. Яг нь нэмэгдсэн нь бол 122 их найдвартай. Яг нь зөв ингээд ханшны алдаглаа харуул. Яг нь долларын юугар бодвол нэмэгдээгүй. Аа, гэхдээ ханшны алдаглаас болоод энэ ч тодорхой хэмжээ нэмэгдэж байгаа. Аа, алдагдалтаа алдагдалгүй байх боломж байсан уугүй л яг бас энэ дэр нэг асуул байт. Ягаад гэхээр тухайн төсвийн жил одоо нэг хэмэлтийн үйл хэрэгж явж байгаа. За, тэгээд нэг хөрөнгө оруулалтын тендерүүд зарлагдаад гүйцэтгэл тэгээ энэ дэр ингээд яхаар угаасаа ямар нэгэн байдлаар тэдрийнх нь гүйцэтгэл нь 80% хэтэрдэггүй байхгүй. Одоо жишээл хөрөнгө оруулалт бол тэг хэмэлтийн үйлээс болоод тодорхой хэмжээд хэмэлтүүд бас хийгээд явах боломжтой гэдэг. Тэгэхээр гүйцэтгэлээр нь алдагдалгүй гаргачнаа гэдэг нь бол одоо засгийн газрын гишүүд нь бол үрснэ. Амсан. А гэхдээ бид нар төсвийн ажлын хэсэгтэр яасан бэ гэхээр засгийн газар урсгал зарлыг 0.88 засгийн газар ба засгийн газрын хэрэгжүүлэгч агентлагуудын урсгал зарлыг 0.88 пунктээр бууруулсан. 0.88 хувиар бууруулсан гэсэн зарлыг нь. Тэр одоо тэр зарлалтаа багтаагаад ажиллаа гэдэг асуул ярьж байгаа. А энэ дөр бол энэ төсвийн жилийн яг нь 3 эрсдэл байгаа. За, тэр нь болохоо 1-дүгээрт болохоор энэ 3-ыг хэрэгжүүлж ийж гэхдээ энэ төсөв өөрөө одоо зорилтонд хүрнэ гэсэн. 1-дүгээр асуудал болохоор экспорт. Энд дотор энэ 19 оны тоо хэмжээгээр өнөөдрийн үнээр бодсон хэмжээ байгаа байхгүй. Тэгэхээр эн чинь нэлээд том сорилт гэсэн засгийн газрын хувьд бол. Тэгээ энийг хэрэгжүүлж ийж төсвийнхаа одоо орлогоо бүрдүүлнэ гэсэн. Эндээ болох одоо нэвтрэлтийн асуудал байгаа, бомбын нэвтрэлтийн асуудал байна. За, тэгээ түлшний биш нөгөө төвхийн эдийн үн доктортой байх асуудал байна. Одоо энэ жилийн түвшинд байх хадгалагдаж ийж төсвийн орлого бүрдүүлнэ гэсэн. За, ингээд тоо хэмжээ үн. А хоёрдугаар асуудал болохоор мөнгө нь орж ирдэг баг. Тэгээ одоо яг энэ дөрөв засгийн газар арга хэмжээнүүд аваад эхэлчихлээ. За, энэ жилийн хувьд уг нь бол нөгөө худалдааны баланс арга нь маач чинь 1.5 тэрбум долларын одоо нэмэх байгаа байхгүй. А тэгээ гол асуудал нь мөнгө нь орж ирэхгүй. Тэрнээс болоод энэ жилийн одоо долларын ханшны алдагдалч тэр одоо энэ үүсчихэд байгаа асуудал үүсэнтэй бол мөнгө нь орж ирэхгүй гэсэн болж байгаа. Тэгээ мөнгө урсгалыг сайжруулах асуудал үүсэж байгаа. Тэгээ тэндэр бол засгийн газар ихний арга хэмжээг авсан байлээ. За, тэгээ тэр орж иж байгаа орлогынх нь 10% хэтрэхгүй байхаар одоо тэр бартер гэт юм уу офтек хэрэгжүүлнэ гэсэн байдал болж байгаа. А бид тэр төсөв дээр юу оруулж төсвийн хуулийг дагуулад юу оруулж иж ингээд энэ төрийн өмчит компаниудын мэдээлүүдийг ил тод байлгах, гэрээнүүдийн ил тод байлгах гэдэг зарчим оруулж ирж байгаа. Тэгээ энэ хоёр явцгаар ямарс ихний хилжинд бол мөнгө урсгал сайжна гэсэн үг, ханш ус харьцсан гол дотортой боломж үүснэ гэсэн. А 3 дахь асуудал болохоор ханштай холбоотой асуудал юм. За, энэ жил удаа тэр төс манд дэлхийд даяар Америк долларын ханш уулж чангарсан байхгүй. Ер нь бол минимумда 10-15% бусад валютын хэсэг чангарч чадах. Дээрэс нь Америк долларын санхүүжилт өртөгөө хүүн өсч чадах. Тэгэхээр ирэх жилийн одоо жишээл бид нар засгийн газрын бонд үү гэмүү, тэ. За, тэр өвчлөлийн банк бас бонд гаргана л гэдэг ах шиг үлээ. Нүг дахин санхүүжилт гэж бонд одоо зорилгоор бонд гаргаж байгаа шүү дээ. Тэгэ тэр энэ бондуудыг Америк доллараар биш альтернатив валютаар гарахыг асуудлыг бол одоо ажлын хэсэг дээр бас ярьсан байгаа. Одоо хариуцж байгаа сайдт нь бас дамжуулж хэлсэн байна. Тэгэхээр юу гэсүг гэхээр энэ жил чинь одоо Америк долларын ханш өсөнгүүд яаж юм гэхээр зөвхөн нөгөө импортын бараа бүтээгдэхүүн чинь бүгдрэлд Америк долллараар бид чинь төлбөртүүлж авч байгаа шүү дээ. Тэгэхээр чинь даагаад бараа бүтээгдэхүүн, инфляц, зээлийн хөнгө бүгдэнд нь шууд ингээд нөлөөлчихөж байгаа байхгүй. Энэ бол яг баттерфлай эффект гэж яриад байдаг. Тэгээ ирэх жилийн хувьд болохоор ер нь бол нөгөө бонд баригч буюу бондыг худалдаж авдаг ихэнх байгууллага яадаг вэ гэхээр тэр чинь зөвхөн зээлийн хүүнээс гадна юунаас ашиг гарч идэв нөгөө ашиг юун дээр бас нөгөө эрсдэл гарч идэв гэхээр ханшин дээр эрсдэл гардаг байхгүй. Тэг ихэнх бонд худалдаж авдаг гэж үзвэр Америк долларын гарсан байгаа бонд, юаны бонд, иени бонд ингээд ингээд балансчулдаг байхгүй. Тэгэхээр тэндээс нь ханшны эрсдэл орохгүй байх үднэс тэгж балансчулд. Манайх ч гэсэн тэг шаарлагтай байна. Тэр Монгол банкын хувьд бол одоо засгийн газартай яг энэ тал дээр хамтарч ажиллах хэрэгтэй. Одоо нэг өсөнтэй энэ чинь үрийн удирдлага байхгүй. Тэр бид нар чинь
За 8 тэрбум одоо их одоо манай таац маань 9 тэрбум доллар шүү дээ. 9.2 тэрбум доллар байхгүй. 9.2 тэрбум доллар ихэнх нь доллар байхгүй. Зүгээр дийлэнхэн доллар байхгүй. За тэр нэг самурай бондос бус нь бүгд тэрэг доллар. Тэгэхээр Америк долларын ханш чангарангууд нөгөө бид чинь бүх юма төргөөр илэрхийлдэг болохоор гээд давхар гээд ханшинч өсөөд бараа бүтгэнч үн өсөөд тэгээ зээлийн хүнч өсөөд байгаа байхгүй. Тэр яг хэвчээ бид нар йен юм уу? Юан юм уу? Евроор гаргаад иклүүл. Тэгээ тэр 9 тэрбум одоо нэг ядаж нэг 4 тэрбумд нь бид тэр бусад орны валютер бондо гаргаж чадвал бид тэр ханшны эрсдэл орно харсан гайг болж байгаа байхгүй. Эндээ өсчвөл нөгөө нь сулрч идэх байхгүй. Тэгэхээр энэ дундас Монгол улс гэдэг нэг айл гэдэг утгаар нь орвол ханшны эрсдэл орно багсна гэсэн. Тэгэх юм болов бид тэр зээлийн хүн гэж үсэхгүй. А хоёр дахь талаар бараа бүтээгт юм ингэж үсэхгүй байхгүй. Тэгэхээр энэ тал дээр ийм гурван зүйл төр бол гол анхаарал хандуулж ийн гэдэг бол явах нь бол зүг баг. Тэгжиж бид нар дараа жилийн одоо төсийн зорилтч байт юм уу? Мөнгөний болгон зорилтч байт юм уу? Хүрэх боломжос харагдаад байна гэсэн. Одоо Төвбанкнаас мэдээлж байгаагаар валютын нөөц 2.7 тэрбум Америк доллар гэж байна. Ирэх онд валютын нөөцийг нэмэгдүүлэх тал дээр одоо ямар бодлого барих шаардлагатай байна? Энэ Монгол улсын хилээр гарч байгаа экспорт бүрийг доллар болгоё гэдэг чинь. Тэгэхээр энэ бодлоготой засгийн газар юу хурч чадах болов? Нөгөө гол зовлон чинь харин би сая долларын зовлон байгаа байхгүй. Тэгээ одоо бид чинь доллараар залтаа бол доллараар зарч байгаа. Нүрсээ юанаар зарч байгаа. Тэгээд юанаа нөгөө буцаага доллар төлбөрт яхахын тулд юанаа доллар руу хөрвүүлээд тэгээд доллар шилжүүлэх хийж байгаа байхгүй. Тэгээд энэ хоёрын хооронд чинь бид нар нөгөө зөвхөн шимтгэл тэгээд давхар ханшны алдаг дандаа хүлээж идэг байхгүй. Одоо өнөөдөр юанаа худалдаж авах зар хоёрын хооронд ч дандаа зөрүүд байдаг шүү дээ. Тэр зөрүүний алдаг л ерөөсө баян хүлээж идэг. Тийм учраас засгийн газарч тэр бүгдэрэгс ингээд бүгдийн доллараар зарна гэдэг. Яг хөө энийг бол уулуурхаан биржээр дамжуулалт хийх боломж бол бий. А гэхдээ миний шийдэл нь бол нөгөө зээлээ доллараар биш балансчлуулах шаардлагатай гэж харж байгаа хэрэг. Тэгжиж юанаар зарсан ч гэсэн бид нөгөө юаныхаа бондонд төлбөртөө юаныг өгөх боломжтой шүү дээ. Тэгэх юм заавалч доллар гэж юаныг доллар болох гэдэг дунд нь ийм шилжүүлэлтийн ханшны алдаг үүлэх шаардлагагүй. Одоо боломжтой болно гэсэн. 2023 оны төсөвдэр шинэ өрөнгө оруулалт байхгүй. Гэхдээ онд амцсан өрөнгө оруулалтуудын 80% одоо ирэх онд хэрэгжүүлнэ гэж байгаа 2.7 их нэг төгрөг баг. Тэгэхээр энийг өргүү зардлуудаа хасаад төсвийн алдагдлыг бууруулах боломжтой гэж үзэж байна л да. Дотор нь одоо нөгөө спорт зал, сургууль цэцэрлэг байна гэд. Тэ ажлын хэсгээ гин дээр ажиллаж чадсан уу? За, сургууль цэцэрлэг бол зайшгүй байх хэвээр юм. За, цэцэрлэг төсмө Улаанбаатар хотын хувьд нэг ангид үргэлэн 50-60 хүүхдэд байхгүй. За, сургууль цэцэрлэгээс болж төвжрэл үүсдэг. Одоо бид чинь бүгд тэрийг махан биеэр амсаад мэдчихэж байгаа шүү дээ. Сургууль цэцэрлэг үржилж явах хэвээр. За энэ дээр ажлын секторны хоёр байр суурь дээр бол санал хуваагдчихсэн. Тэрний үүгээр соёлын төвүүдийг спортын одоо зогсолбруудыг нэг жил хойшлуулъя гэдэг асуулт яригдсан. А тэгээ яагаад үргэлжлүүлэх болсон бэ гэхээр хойшлуулахаар инфляц тэгээ бараа материалын үн дагаж өсөд тэрнүү төсөв түртгэн дахиад нэмчих гээд байгаа байхгүй. Тэгээ одоо жишээлбэл дараа жил тэрний хийх гэж ажил нь 2 тэрбум ажил байвал хийхэ болоод за 24 онд хийе гэхэд нөгөө 2 тэрбум нь 2 тэрбум 500 болох жишээ нэ. Тэр ингээд бид төр хойшлуулаад хугацаа авах тусам нөгөө үн өртгөн улам нэмэгдээд яваад байгаа болохоор энэ жилд нэг жоох ачаалал аваад аль болох дуусгаад ингээд явсна. Зүг юм байна гэж харж байгаа. А энэ дотроо бол харин нэг ажлыг бол арай хийж чадсангүй тэрний үүгээр одоо төсвийн өрөнгө оруулалт хийх шаардлагагүй ажлуудаа басна. Энд дөрөв яг дараа жил ажиллах гэж бодож байна. Англих хэвчээ. За тэрийг нь одоо магтгүй өдөр ирэмлээд одоо дуудлага худалдаа байт юм өдөр борлуулалт хийгээд хувийн одоо ишлэр хийлгэх ажлыг бол дараачлын өндөр төсвийн өндөр бол ярилц гэж бодчихсон ч байна. Тэгэхээр энэ одоо жишээлбэл сая тэр 2.7 их найт өргөн дээр ажлын хэсэг дээр ярьсан байж тээ ирэмблэх боломж цаанаасаа боогдоод ирсэн учраас байгаагүй. Засгийн газраас ирж байгаа санал байгаа. Тэг бид нар бол юм нэмэх боломжгүй хасах боломжтой. Тэгээд тэр төслүүдээс ч одоо олон жил үргэлжилсэн өрөнгө оруулалт нь шидэгдэвгүй. Тэг хийхдэггүй бол ингээд төсөлд хүртэл нэмэгдэж яваадах төсөл ч одоо алин гэж асуув. Тэгэл. За тэгээ окей явуулъя. Торгийн төсөв харилцан адилгүй байна гэдэг шүүмжлүүд гарсан шүү дээ. Жишээлбэл зарим аймаг өндөр байна. Зарим дүүрэг жишээлбэл төсөв авч яхад зарим нь авахгүй байна гэдэг асуудал жил болгоны төсөв дээр яригдгал та. Тэгэхээр энэ жилийн төсөв дээр жишээлбэл тэр ялгаатай байдлыг арилгах тал дээр ажлын хэсэг хэрэг ажилласан. Аа нөгөө том тойргийн төслийг судалж үзсэн л дээ. Одоо жишээл Агинти аймаг дээр хамгийн том төсөв байсан. Тэгээ тэрний нөгөө дийлэх хэсгийг нь замын төсөв байгаа хгүй. Тэр чинь нэг Хинти, Дормд ингээд
Тэ аймаг дамсан зам байгаад байгаа. Тэгээд тэтгэж чинь зогсоочтой биш. Тэгээд зогсооч гар чинь тэгээд эргээгээд нөгөө сүрг үртэй орно хамаагүй л том болчих гээд байгаа байхгүй. Одоо тэг замыг барьж дуусал тэгэл тэрнээс хойш л одоо засгийн газар юм дээр баланстай байрал явах хөл үйлгүй бодвол гэж харж байна. Аа гэхдээ ер нь бол цаашдаа нөгөө засгийн газрын хөвч төр за гişүүдийн хөвч төр нөгөө улсын хэмжээний төслүүдэд нэг тавьж явуу. За тэр торогт холбоотой төслүүд нь болохоор одоо нэг ирэмблдэг юм руу явах шаарлалтад байна л гэж ярьж байгаа. Эрхонд хөрөнгө оруулалтын орчин ер нь ямар байх вэ? Гадаадын хөрөнгө оруулалт, шууд хөрөнгө оруулалтыг татах чиглэлд ер нь жишээлбэл төсөвдөр ямар асуудлууд ажлын хэсэг дээр яригдсан? Гадаадын хөрөнгө оруулалттай холбоотой асуудлыг таачсан сайн мэдж байгаа гэдэг. Би ч одоо 20 оноос хойш гадаадын хөрөнгө оруулалтыг татах гэж маш их чармаалт гаргасан. За төр ороо байгуулъя гэж явсан. За дараад нь хөрөнгө оруулалтын хууль гэж гаргаад явсан. Тэгээ өнөөдөр ингээд бид нар дараа жил одоо Рио Цинто буюу оюут толгоо нэг үнийн урхаг хөрөнгө оруулалт дуусчвал үндсэндээ манайх гадаад хөрөнгө оруулалт үндсэндээ нэг 0 цан. Тэр цаатлын зүрх нэг 100 сая доллар байгаа байхгүй. Энэ жилийн гадаад хөрөнгө оруулалт нэг тэрбум нэг 200 сая л. Тэрний тэрбум нь оюут толгоо. 100-200 сая доллар хөрөнгө оруулалт бид нар татаад яваад байна гэсэн. Бид нар ч өмнө одоо энэ шинэ хөрөнгө оруулалт хууль батгахтаас өмнө жилд манад 1800 аж ахуй нэгж 1800-аас 2000 аж ахуй нэгжээр орж ирдэг байсан. Гадаадын хөрөнгө оруулагч. А сая энэ ковид үед 30-аас 70 аж ахуй нэгжилд орж ирлээ. Тэр чинь бидэрт нөгөө ерөөсө хаалттай нэгсгүй байхгүй. Тэр хөрөнгө оруулалтын орчин үед бид нэгдүгээрт гадаадын хөрөнгө оруулалтыг хариуцдаг агентлагт болох асуулыг бид төр орны санал тавьж ирсэн. Энэ чинь ирээд харьцах хүн байх хэрэгтэй шүү дээ. Ингэдэггүй нэгэл бүх яам тамгын газар ингээл дайм дамнаал яваадах юм те. Тэр нэг хөрөнгө оруулалтын бодлого маягүй тодорхой байх шээ. А хоёрдугаарт энэ хөрөнгө оруулалтын бодлого гэдэг нь зөвхөн хөрөнгө оруулалт хууль шээ байхгүй. Энэ чинь татврын хууль, за нөгөө босод хууль те. Ингээд бүгд тэр хооронд холбогдлоо байдаг. Нэгдүгээрт а яг хөрөнгө оруулагч манад ямар чиглэлээр хөрөнгө оруулалт хийх нь тодорхой болох шээ. Тэгвэл маач ингээд бүгдийн стратегийн салбар руу оруулчаал. Тэгээд тэн дээр ингээд стратегийн салбар руу оруулах ингээд зөвшөөрөл авна гэж заасан байдаг. Тэгээд тэрнээс болоод хөрөнгө оруулагч ирчих ингээ хаалттай байна. Гуравдугаарт за ихэнх одоо хөрөнгө оруулалт бол дээрэс нь манай экспортын бүтээгдэхүүн дандаа л уулуурхаа. Одоо энийг бид нэг 1000 одоо ингээ төдөө ажхуул оруулах одоо хөрөнгө оруулалт татъя гэсэн чи энэ ямар асуудлаас болоод оржчих байгаа гэхээр бидний хятад, Монгол, Оросын одоо нөгөө татврын асуудлаас болоод оржчих байгаа байхгүй. Манад үйлдвэрсэн бүтээгдэхүүн хүсний одоо эцсийн бүтээгдэхүүн Хятад руу гаргах гэхэд эсвэл Орос руу гаргах гэхэд татврын барьер нь аюу өндөр байгаа хгүй. Тэр бид төр энэ худалдааны барьер татврын барьер нь алуу болгож хийж одоо нэг өсөндө манад үйлдвэрлэгдсэн бүтээгдэхүүн хятадруу гарах боломжтой, Орос руу гарах боломжтой. Аа гэтэл өнөөдөр яаж юм гэхээр манай байгалийн баялаг бол Хятад руу гарахад бол 4% дотор байдаг хгүй татвар нь. Аа тэрнэш хүнсний эцсийн бүтээгдэхүүн гаргах бол 28% татвартай байдаг. Тэгэхээр бид төр манад тэг хаттын зах зээлийг харж л манад орж ирнэ шүү дээ. Ер нь бол зүгээр одоо илэн талангуй яриад эсвэл Оросын зах зээлийг харж орж байна. Тэгэхээр бид нар бодлогын хувьд одоо эн чинь ууг нь бол ингээд бүх хуйлууд дээр яг энэ чиглэл дээр ингээд ажлыг сахараад ажиллах хэвчээ. Тэгэхээр энэ хоёр оронтой худалдааны нөхцөлүүд тохирох хэрэгтэй гэсэн. За дөрөвдүгт яг уулуурхаан чиглэлээр бид нар бол ерөөс үгүйсэж болохгүй. Хүн чинь ингээд идчихэж байгаа хоол руу идэж ингээд шүлсээ хайж болдгоо байхгүй. Тэгээд тэнэс ингээд бүгдээрээ хоолоо иддэг цалингаа авдаг. Бүгдэр л уулуурхаан орлогоор бид нар амьдарч байгаа байхгүй. Хүүхд юм хансгаж тэндээс л гарч ийн. Ирээдүйн хувьсан руу орж байгаа юм тэндээс л гарч ийн. Тэгэхээр бид нар уулуурхаан салбараа хаана юу хийж болох вэ гэдэг маш тодорхой болгох гэсэн. Тэгээд энэ лиценз гаргыг хийж байвал лицензээ гарах хэрэгтэй. Уулуурхаан бодлого гэдэг нь зөвхөн лиценз зэрэг зарлаж болохгүй байхгүй. Тэгээд энэ лицензүүдийн бүгд нь хорцсон, шинээр олох нь хорцсон. Тэгээд энэ ч нэг хөрөнгө оруулагч оролцоогүй нь хууль хяналтынхантай нэг нийсэн мафн очилт эриг нь булгаад авчдаг. Яг өнөөдөр нөхцөл байдал бол ийм л энэ. Тэгэхээр өмнөх хөрөнгө оруулагчтай бүгд нөгөө явц. Одоо гадаадад очиод хөрөнгө оруулалтын чуулган суухад аа Монгол юм уу? Аа за за төг төг гэж одоо нэгдүгээр боддог сэтгэв. Тэгээд динчиж хөрөнгө оруулагч яг 50-50 хуваагчаад байгаа байхгүй. Тэр яг энэ дэр үдрийг энэ багц хуулийн шинжилт хийх хэрэгтэй бол гэсэн. Реформ шинж чанартай хийх хэрэгтэй. Эрхоны төсөв дээр хөрийн дарамт ямар байгаа вэ? Валютын нөөц хангалттай түвшин нэмэгдүүлж чадахгүй, зээлийн хүүгийн төлбөрүүд хугацаанд нь төлж чадахгүй, хойшруулах асуудал үүснэ тэ. Тэгэхээр энэ дээр ажлын хэсэг дээр жишээлбэл өрийн дарамтыг бууруулах чиглэлд тодорхой хуйлуудад бас өөрчлөлт оруулах шаардлага үүснэ. Тэ. Яг уу энийг би яг чуулган дээр хата эзэн сүүжлийн сайтаас болон байнга орны сангийн сайт, эзэн сүүжлийн сайт, эзэн сүүжлийн байнга орны дарга
болон дахиад 2-3 сайтын дэргэд байхад яг энэ асуултыг асуусан. Тэгээд дараа жилийн үдэд валютын үнэ багадаа гэхэд 3.6 тэрбум хүргэнэ гэсэн амлалт өгсөн. Тэгээд төсвөө ингэ батлагдаад тэгтээ төсвийн өрөөнд 2-3 эрсдэл байна. Энэ өрөөндөө бид нар ажиллах хэрэгтэй бол эн чинь бол зөвхөн өнөөдрийн ингэ болчихно гэж бодож болохгүй. Эн чинь тэр зорилтонд хүрэхин тулд маш олон ажлыг хийх байхгүй. Тэгээд зөвхөн одоо хууль гарахаас гадна тэр бомбтон дээр очиж нөгөө талынхаа хурцтай тохиролцох ингээ асуулт зөндөө байна. Тэгээд хоёр одоо ерхийлэгч айлчлалын хүрээнд маа нэг хууч нэвтрэлтийн хэмжээнд авчрах шаардлага үүсэн. Тэгээд хийх ажлууд зөндөө байна. Тэгж ижил одоо чиний санаа зовж байгаа ханш валютын нөөц за засгийн газрын үр хөлийн банкны үр өдр бол цаг хугацаанд төлөх боломж нь юусэл энэ олон ажлын багц ажлын дараа л хүрэх боломжтой гэсэн. Ер нь алдагдалгүй төсөв бол баталж чадахгүй гэдэг нь тодорхойлтой. Эх хонд бас тодтох шаардлага төсөвдөр үүсгүү. Ер нь эх оны 2-3 сард олон улсын валютын сангийн хөтөлбөрт Монгол улс орж төсвөө тодтохоос өөр гарц үлдэхгүй болно гэдэг ийм асуудал одоо ч ингээд парламент дээр яригддаг тань л да. Тэгээ валютын сангаас ус тавьж байгаа нөхцөл нь юу гэсэн бэ гэхээр энэ 2022 оны төвшөнд зардлаа барь. За тэгээ хүүхдийн мөнгнөөс татгалзсан ийм хоёр санал тавьж байгаа. А гэхдээ өнөөдрийн яг одоо энэ сүүлийн нэг сарын хугацаанд энэ валютын нөөц бүрдэж байгаа хурд. За тэгээ цаашдаа хийхэд төлөвлөж байгаа ажлуудыг харах юм бол бид нар яг үндсэндээ нэг 4 сар гэх бүх юм тодорхой олчихвол гэж харж байна. Засгийн газрын тэргүүн бол 2 сар гэхэд одоо хуучин хэмжээнд одоо хилийн нэвтрэлтийг авчирна гэдэг байдлаар одоо хятадын түншүүдтэй одоо хятад улстай бол яриа хэлцэр хийдэж байгаа гэж мэдээл өгсөн байгаа. Тэр нь бол 2 сар гэхэд за цаад л хугацаа 3 сар гэхэд дараа жилийн энэ зорилтууд хүрч чадах эсэх төсөнд тодтол хийж чад одоо хийх шаардлагатай эсэх бол тодорхой болно гэсэн. Гэшүүд 2 байр суурьтай байна л да. Нэг хэсэг нь олон улсын валютын сангийн хөтөлбөр яг ийм замбраагүй төсөвтэй байгаа үед бол зөв сонголт гэж юм. Зарим нь болохоор хэрвээ олон улсын валютын сангийн хөтөлбөрт хамрагдвал засгийн газар хариуцлага тооцох асуудлыг ярина гэж юм л да. Та жишээлбэл аль талд нь харж байна? Яг нь валютын сан одоо заавал одоо валютын сангийн хөтөлбөрт одоо хамрагдахгүйгээр бид төсөний тодтолоо хийж одоо сахилга баттай хариуцлага хийж чадахгүй л гэдэг асуудал байхгүй. Хэрэв бид нар зорилтууд хүрч чадахгүй л одоо яалтчгүй одоо их хурлын төвшинч тэр засгийн газрын төвшинч тэр бид нар маш хариуцлагаар төсөний тодтолоо хийх шаардлага үүснэ гэсэн. Зардал бүр бууруулах шаардлага үүснэ гэсэн. А хоёр төрлийн төлөвсөл валютын нөөц байхгүй. Бид валютын нөөцөө бүрдүүлж чадахгүй байгаад байвал ханшаа алдах гэдэг нь одоо валютын нөөц асуудал ирэгдэнэ гэсэн. Тэгэхээр одоо өнөөдрөөс одоо 2 сар хүртэл 2 сараас хойш хугацаанд одоо цаадлын хугацаа 3 сар гэдэг энэ экспортын хэмжээ үн эдгээр ганга банк бид хараад явж байгаа хэрэг. Тэрнээс орж иж байгаа орлого энэ чинь өдрийн 70-80 сая долларын орлого орж байгаа байхгүй юу? Яг тэр нэг бүрдлээд байж чадчихна гэдэг л одоо анхааралтай ажиллах шаардлагатай гэсэн. Тэр хэвэл мэдээлэх нь анхааралтай ажиллах шаардлагатай гэсэн. Иргэд төсөвдөр хоёр асуудал дээр анхааралтай ажиллаж байна л да. Нэг нь одоо ипотекийн зээлийг иргэн төлөлтийг хойшлуулах шаардлага байгаа юу? Та энэ дээр ямар байр суурьтай байна? Ер нь хувийн байр суурь бол бий бол эсрэг байр суурьтай. Би бол хойшлуулах шаардлага гэж үзэж байгаа. Ягаад гэхээр за хойшлуулна гэдэг нь одоо байгаа зээлийн шинж тэмдэгт нэг жоохон хөнгөлт өгч байгаа юм шиг боловч дараагийн нөгөө тэр байранд орох хүсэлтэй байгаа мөнгө цуглуулсан хүлээж байгаа хүмүүст боломж нь болохгүй нэс байхгүй. Тэгэхээр энэ дээр бол би бол тэр хойшлуулах шаардлагагүй болов гэж харж байгаа. Энэ бол миний хувийн байр суурь. Эдийн засгийн хүнд байгаа учраас иргэд одоо цалингийнхаа 600-аас 800 мянган төгрөгийг ипотек рүү өгвөл амжиргаагаа залгуулах мөнгө үлдэхүү гэдэг ийм сорилтын дээр ирээд байна. Тий, яг уу. За, ажлын байрны одоо хэр ажлын байрны хомсдолтой байна уу гэдэг нөхцөл байдлыг харах хэрэгтэй. Тий, тэгээд 600-аас 800 яг одоо засгийн газар олгож байгаа болон төрөөс олгож байгаа нөгөө халамжинууд бол асар их ер нь бол бага таагүй шүү дээ. Ер нь бол асар их байга. Тийм. Тэгэхдээ тэр бодлого нь бол хэрэгжиж үргэлжлээд явах гэж байна, тийм. Тэгээ тийм учраас ипотекийн зээлийг бол би бол тэр энэ сая тогтоосон хугацаанаас нь хойшлуулахгүйгээр хэрэгжүүлэх шаардлагатай гэж үзэж байгаа. Гэхдээ одоо нэг санал хураалтар шийдэгдэх асуудал. Ажлын хэсгээр хүүхдийн мөнгийг гэр хонд ямар хувилбараар олохоор ярьж байгаа вэ? Бас тодорхой шалгуурууд тавигдчих байгаа юу? За энэ дөр бол нөгөө зорилттой болгоё гэж байгаа. Тэгээ энэ дөр бол зорилттой буюу за 91% нь олохоор явж байгаа. Тэгээ энэ болохоор одоо нөгөө том том компаниудын захирлууд за эсвэл одоо том одоо өдөрдөх албан тушаалтнуудын хүүхдүүдийг хамруулах байх гэдэг ингээд нэг шалгууруу тавиал тэлэнглэх салт хиймшгүй л. Та бол энэ жил 2023 оны төсвийн ажлын хэсэгт ажилласан юм. Тэгэхээр
төсвийн хүрээний мэдэгдэл, төсвийн тогтвортой байдлын тухай хууль гээд гол хуулиудаа ер нь бол 11 сард өөрчлөх юм байна гэж ойлголоо. Тэгэхээр энэ төсвүүдээр гардаг 30 жилийн алдаагаа ирэх жилүүдэд засая гэж байгаа юм байна шүү дээ. Энэ дээр ямар шийдлүүд гарна гэж харж байна? Төсвийн энэ хуулийг шинжлэхтэй холбоотой ажлын хэсэг байгуулагдах юм одоо энэ төсвийн төсөв батлагдсны дараа. Тэгээд энэ дээрээ бид шинжилтүүд ер нь бол яг гол асуудал бол зүгээр төсөв бол арчингуу хяналттай байхгүй. Ер нь бол таач мэдчихэж байгаа, бид ч мэдчихэж байгаа сэтгүүлчсэн шууд онлайнаар ороод харж боломжтой. Гол энэ дээр нэг асуудал үүсэж байгаа юм гэхдээ төрийн өмчлөлт компаниуд л жаргадаг. Тэгээд төрийн өмчлөлт компаниудаас тэр ноогдлоо ашиг нь тэр усын төсөв татдаг учраас нэг куб байхгүй. Тэрийг нь өндөрсөх шаарлагдаж харж байгаа. Тэгээд өндөрсөх чийж нөгөө тэр төрийн өмчлөлт компаниудын хэрэгжүүлж байгаа төслүүд нь одоо илүү хяналттай болно. За тэр юмуудыг бүгдийг нь онлайн руу оруулах, тэр иргэдийн хяналтанд оруулах, усын нөөцөд хамруулах, хамруулахгүй талаас нь юмудаа ингэж хардаг байхгүй бол одоо бид чинь усын төсөвгээд нэг 40 их найдын асуудал яриад энэ чинь хөрөнгө оруулалт нь 2.7 юм аа хэдэрл ингээл иргэд маань ингээд тэр нь ингэчлээ, энэ ингэчлээ гэж яриад нь шүү дээ. Аа зөв цааш тул энэ төрийн өмчлөлт компаниудын минь илт тод болоод за эндээс нь хөрөнгө оруулалтынхаа биш нөгөө ногдлааш нь илүү татдаг болоод явчихсан бол тэр талыг нэлтээ шилэн тул ил тод болох шүү дээ. Тэгжээж энэ нэг том зургаараа за манай хаяг хаана явж чинь яаж нэг чинь харах боломжтой болно гэсэн. Тэгвэл шууд Монгол улс бол анхаалтаа боломжтой ор. Тэ. Одоо төрийн өмчлөлт компаниудыг асуудлыг зэгцлэе гэж байна шүү дээ. Тэгэхээр энэ дээр оптик кренүүдийг ил болгоё гэж засгийн газар сүүлийн 27 оног B50-д ажилуулж ирэл та тий. Тэгэхээр энэ оптик кренүүдийг ил болгох ер нь шаардлага байгаа юу? Нүүрсний мапыг байгаа гэдэг та итгэдэг үү? Жишээлбэл энийг одоо ил болгох шаардлага байгаа юу? Хариуцлага тооцох. За ер нь бол нүүрсний энэ хулгай гэж яриад байгаа, оптик гэрээ гэж ярьж байгаа. За нэг үрсийн одоо бартраар хэрэгжүүлж байгаа төслүүд энийг бол маш сайн хяналттай болох гэсэн үг. Энд чинь ингээд усын нууцад аваад одоо усын хэмжээний төслүүдийг хэрэгжүүлэл явчихж штэ. Сонгуул шалруутанд тодорхой биш. Үртгэн тодорхой биш. Ингээд явж болохгүй л дээ. Борлуулалт хийлээ мөнгө нь орж ирдэг. Тэр чинь яаж энэ усын төсөв бүрдэх юм бэ? Тэгээ би бол энэ нэгэнт ихлүүлсэн нүүрсний энэ маф гэх юм уу, нүүрсний хулгай гэх юм уу, энтэйг бол тууштай цааш үргэлжлүүлж явах хэрэгтэй. Тэгээд ягаад гэвэл энэ чинь тэр зөвхөн төсөв бүртгэс гадна тэр компани иргэн болон хувьцаа эзэмшиж байхгүй. Хувьцаа эзэмшигчийн хувьд бид тэр дэндээ шаардах хэрэгтэй байхгүй. Ягаад энэ компани удирдлага юм нээлт хийлт тол биш юм. Ягаар харж байгаа шийдвэрүүд нь нээлт хийлт тол биш юм. Хэдээр зарж байгаа, хэдээр авч байгаа нь ягаад илт тол нээлттэй биш юм гэдэг иргэн болон шаардах хэрэгтэй. За олж гүшүүн гэж харахгүй байна тийм ээ. За 2023 оны 1 сарын 1-ээс зөвшөөрлийн хууль хэрэгжиж эхэлнэ. Тэгэхээр зөвшөөрлийн хууль хэрэгжиж эхэлснээр одоо байгаа энэ юунууд дээр ямар шин шаардлагууд үүсэх вэ? Шинэ нөхцөл байдлууд үүсэх вэ? За сая өнгөрсөн хаврын чуулганд батлагдсан. Тэгээд дагалдаад бид чинь нэг 200 хууль нэмэлт өөрчлөлт оруулсан. Тэгээд усыг хурлын 35 дугаар тогтоол гараад тэгээд одоо өмнө байсан одоо сайдын тушаалаар болгодог байсан. За эсвэл журмаар болгодог байсан. Энэ юмуудыг бүгдийн сая засгийн газар зэгцлээд хууль руу оруулаад бусдын цуцлах арга хэмжээнд аваад явж байна. Тэгээд нэгэсэн 23 оны 1 сарын 1-ээс одоо тэгтээ бид тэрнийгээ ингээд дахиад 80 хэдэн хууль болж байгаа байхгүй. 80 хэдэн хууль нэмэлт өөрчлөлт орно гэсэн үгдрийг намрын чуулганд ороод батлуулах шаардлага үүсэж байгаа. Тэгэ тэгэх юм бол 23 оны 1 сарын 1-ээс шүрлэлт арилцсан маш тодорхой болно. Тэгээ тоо нь одоо 5 дахин буурна. За 1600 шүрлэлтэй байна. Цаана дахиад нөгөө баталгаажуулт дүгнэлт гээ явсараага 4-5000 хүний гар үсгийн ажил байсан. Одоо 4-5000 дараа нарын байцагч нарын ер нь хүлэн зөвшөөрөгдсөн, олон нийтэд хүлэн зөвшөөрөгдсөн, тариф нь тогтцсон ийм авилгалын асуудал байхгүй болно гэсэн. 362 болно. Аа тэгээд авилгал үүх шаарлалгуугаар даргын хаал ууд сахих шаарлалгуугаар байгуулалт өөрийн биеэр очих шаарлалгуугаар цахимаар бүх асуудлыг шийдэх боломжтой болж байгаа. Тусгай шүлэг 30 хоног дотор багтаагаа тавна. Бүх үйл цахимаар явна. Эзэн засгийн хөгжлийн яам дээр одоо платформ бэлэн болсон байж байна. Бүрдүүлбэрээ ерөөсөө хүний хиймэл уу юу нөгөө компьютер хиймэл уу юу ханаар шалгах чинь. Тэгээ эргэн таны материал чинь бүрдэн байна. Үгүй байх гэдэг шууд хэмлэв юм ухаанаар яаж. Тэгээ тэрийг нэмэлт шаарлалтад зүйлээ зүр сканертал оруулж байна. Түр одоо босд төрийн байгууллагад байгаа мэдээллийг тэр юу өөрө татаа тав авчна. Тэгээд 30 оны төр тусгаж шүрл 22 оны төр ингийн жишүрл авдаг болно гэсэн. А энэ хугацаанд дотор одоо хууч ингээд
мэрэгжлийн хяналтын байцагчийн дүгнэлт авчирч гэдэг юм. За нөгөө галын байцагчийн дүгнэлт авчирч гэдэг юм. Энэ юмуд бүгд энэ хугацаанд орсон баг. Олон байгууллага явах шаардлагагүй зөвхөн цахим гэдэг ганцхан сонхор өгнө. Тэгээд тэнд чинь процесс нь өөрөөр хийгдэн гэсэн. Тэгээд яг 30 хоног дотор хариугаа өгдөг бол хариу өгөөгүй бол нөгөө албан тушаалд хариуцлага дууссан. Би одоо нэг дэлгүүр ажилуулахын тулд ихсийн төрлийн зөвшөөрөл авдаг байсан. Одоо буурчгай жишээлбэл эргэн аж ахуй нэгжлэр зөвшөөрөл авах дарамт бүр огт байхгүй болж байгаа гэж ойлгуулж байна. Энэ бол зөвшөөрлийн энэ хувь бол одоо том аж ахуй нэгжгээс илүү эргэн жижиг дунд аж ахуй нэгжүүдэд хамгийн ач холбогдолтой үйл. Тэ бизнес эрхлэгч нарт. Яагаад вэ гэхээр том компани чинь ихэнх ажудаа зөвшөөрлийн хилтс нэгчтэйдэг байхгүй. Эсвэл хуульчд нь хөөцөлтэй юм. Тэгээ тэдрүүл зөвшөөрлийн дарамт нь байдгүй. Харин ч эргээгээд тусгай зөвшөөрлийг нэмэх байдлаар өрсөлдөөнийг одоо байхгүй болгож байгаа байхгүй. Аа жижиг дунд аж ахуй нэгж иргэд яадаг вэ гэхээр зөвшөөрөл нь өөрөө дарамт болдог. Тэгээ таньдаггүй нэ. Нөгөө таньдаггүй мөнгө нэхэнтэй эсвэл биелэг нэхэн. Тэгээ ингээд явсараад нөгөө үйл ажиллагаа зоод ингээд ингэж хэлсэн 8 нэр бараан дэлгүүрийн зөвшөөрлийг авахын тулд 6 нэрийнхээ зөвшөөрөл нь тэдэнд төгрөг. Архны чирлэн тустаа 2 сая төгрөг, тамгины чирлэн тустаа 1 сая төгрөг. Ингээд өвчтөг гэсэн. За тэгээ галын байцагчийн дүнгэлт ингээд ингээд бүгд тэ ханьштай. За түгээмэл ашт малтмын лиценцгээд одоо ил сайраг дайргын лиценц яг усад орч гэдэмүү 140 сая төгрөг. 140 сая төгрөг чи одоо маргааш өргөлөөд авч чадах уу? Би бол итгэхгүй байна. Тэгэл тэрний лиценцийнхэн зүгээр авилгалынхын 30-40 сая төгрөг. Гэхмэчл бүгд тэ ингээд хөлийн шөрцөн юм л авилгал байсан. Энийг л ташуурдаж байхгүй болгож байна гэсэн. За өнөөдөр биш 23 оны сарын 1-ээс хойш та одоо 8 нэрийн бараан дэлгүүр нээе гэх юм бол архны зөвшөөрлөл авна, тамгины зөвшөөрлөл авна. За нөгөө эрүүл ахуйн дүгнэлт гаргуулна. Гэхдээ 8 нэрийн барааны тэр 6 зөвшөөрөл нь байхгүй болж байгаа. Одоо нийт 8 нэрийн барааны дэлгүүр өнөөдөр авахд бол 8 зөвшөөрөл авдаг байсан бол он гараад 2 зөвшөөрөл авна. Тэгээ галын дүгнэлт за одоо цагдаагийн дүгнэлт авах. Гэхдээ бүгд тэр хуулийн хугацаанд хийж өгсөн. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. Энэ удаагийн зочноор Улсын Хурлын гишүүн Гаан Уйг оролцлоо.